5000 төгрөгийн смути авч үзлээ. Сайн байцгаана уу, Их байна. Та бүхэн Hailey Bieber, Kendall Jenner гээд Hollywood-ийн одуудын уудаг смутиг харсан байх. Тэгээ би бүр энийг үнэхээр ууж үзмээр байсан. Тэгсэн чинь тэрийг зардаг маш үнэтэйгээрээ алдартай Америкийн супермаркет болох Erewhon-ы Солонгосын Shinsegae компани өөрийнхөөрөө ингээ хувиргаад Солонгост оруулсан байна лээ. За, 12 гэдэг газар байгаа. Бүхий л бүтээгдэхүүн нь маш чанартай, бас ерөнхийдөө аягүй органик байдаг. Тэгээ хоолоос эхлээд bakery, kitchen, cafe, дэлгийн дэлгүүр, цэцгийн дэлгүүр гээд бүр бүхий л зүйл байгаа. За, тэгээ би болохоор 12 Kitchen гээд төрөл бүрийн гоё гоё хоолууд зардаг хэсгээс нь veggie roll, бас tteokbokki авсан. Бас Petung гээд Солонгос salt bread-аараа маш алдартай bakery-гаас salt bread авсан. За, тэгээ бас өнөөдрийн энд ирсэн гол зорилго болох smoothie-гээ авч явсан байгаа. За, би болохоор Berry World Blueberry Rush авсан байгаа. Энэ ягаан нь 18,000, цэнхэр нь 23,000 won гээд монголоор бол бараг нийлээ 100 мянган төгрөг байгаа. За, тэгээ ууж үзсэн чинь ер нь аягүй гоё амттай юм байна лээ. Ягаан нь болохоор арай чихэрлэн, харин цэнхэр нь болохоор арай исгэлэн байсан. Тэгээ ерөөсөө илүү мөс дээр ороогүй. Яг ингээ өтгөнөөрөө байсан болохоор аягүй гоё байсан. Тэгээ хоол нь ч гэсэн аягүй гоё амттай. Йоо, тэгээ salt bread бүр үнэхээр гоё амттай байсан. За, тэгээ ороод ер нь зүгээр тойроод үзэхэд л аягүй гоё газар байсан. За, тэгээ гоё эрүүл бас well-being lifestyle дуртай хүмүүс байх юм бол ийшээ явж үзэхээ зөвлөе. Өнөөдрийн бичлэгийг ч үзсэнд баярлалаа. Баяртай.